цар ханаад цогор модод татвар ажил хийж явах та гэр бүлээ тэр бүгдийг марсаа учир тэр халуухан залуухан нүдэн тулаха үзэх гэдэг бүсгүй түүний сэтгэл гүргийг булааса нэгэнд би яаж хэрэг чадвар түүнээс нисэн хотон мацан дасан туштай хайлан гэсээ гэтэр тэр бодхоо байсан түүн бүгээр хорвоог сөөж өдрөг хам өмрөг нь зүг тэрний биш бол бүүн бас энэ зорны хийчмш гэж өхөөдөн бэцрэн мөрчин наавыгаасан чүлдээ цуга өрөөсөө чилүүгай дээг нэр чам болдоныч байгаа гэдэг чи хад шүнэн жаргал зуга гэдэг тоос битээ гайл замаа батар залуу бүс хуршин чин хот түүнд бүхэд чүлдээ зорн түүдээ өргөж байхыг бүс тамийн горон байсан ч түүнийг дагаад явахыг хүсэн дэлээгээ бүхчүр болон зовлон шандал дуусан үнээс бож хин хинэн дэмээ зүхээдсэн Тэр сайхан байна уу? Тэр шимбэл хацайлах.